энэ хуулийн төслийг хэлж дэмжиж байгаа юм аа. Яагаад гэвэл бид нар зөвшөөрлийн тухай хуулийг бас батлах гэж нэлээм болсоо. 2001 онд аж ахуйн үйл ажиллагааны зөвшөөрлийн тухай хуулийг сонгох батлагдсан. Хэрэгжиж эхэлсэн цагаас хойш үндсэндээ бол гарын үсгээ үнэлж төрийн албан тушаалтнууд үндсэндээ одоо шан харамж авдаг, хүнд суртал гаргадаг, авилгал авдаг үндсэн одоо их үсрэн болсон. Үүнийг шийдэх гэж олон жил ярьсан. Олон жил. Ингээд 16 оноос хойш одоо үндсэндээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан, 19 онд хууль өргөн барьсан, 19 онд өргөн барьсан хуулийг хэлэлцэж батлах гэж одоо 22 онд батлсан. За 22 онд батлахдаа зөвшөөрлийн тухай хуулийг хэрэгжүүлэх, зөвшөөрлийн тухай хуульд одоо бусад хуулиудыг нийцүүлэх үндсэндээ одоо хүнд суртал, авилгал, шан харамж авдаг асуудлаас салгах төрийн албаа гэждэг. Энэ хуулийг хэрэгжүүлэх, хэрэгжүүлэхдээ зөвшөөрлийн тухай хуулийн хуульд нийцүүлж бусад хууль тогтоомжийг өөрчлөөрөө. Хуулиудын давхурдал, хийдэл зөрчилгүй болгоорой гэдэг үүргийг улсын их хурлаас засгийн газарт өгсөн. Аа тэгээд энийг л одоо хэрэгжүүлж болно их хурлалд засгийн газар хуулийн төсөл өргөн барьсан. Энэ хуулийг одоо хэлсэж байж, баталж байж 2023 оны 1 сарын 1-ээс зөвшөөрлийн тухай хууль манд хэрэгжиж эхлэх юм аа. Тэр 1400 тусгай зөвшөөрөл чинь 360 орчим бол цөөрх юм. Зөвшөөрлийг давсан авилгал хэл ахвал авдаг, гарын үсгээ үнэлдэг явдал цэгцэрхээ. А хэрвээ энэ хуулийг одоо дэмжихгүй унжих юм бол үндсэндээ дахиад нөгөө хэл ахвал авдаг 1400 тусгай зөвшөөрөл хэвээрээ гарын үсгээ үнэлдэг байдал чи хэвээрээ үлдэх юм. Тийм болохоор гишүүдээс энэ талаас нь хараач. Үнэхээр бас асуудалтай байж болно. Асуудалтай байхад хилцсэн шийдчихэд анхны хилцүүлгийн явцад засаад, сайжруулад, өөрчлөлт явуулах боломж нь их хурл байгаа. Их хурлын одоо гүрээ хэлэх энэ асуудал бол. Тийм болохоор зөвшөөрлийн хуулийг хэрэгжүүлэхийн тулд энэ одоо хуулийн төслийг дэмжиж, яаралтай зөвшөөрлийн хуулийг одоо хүнд суртлаас салгах энэ асуудлыг шийдэх хэрэгтэй байгаа маа. Тийм болохоор гишүүдээс дэмжиж өгөөч гэж хүсэж байна. За гишүүд үг хэлж дууслаа. За одоо санал хураалт явуулна гишүүд чуулганы танхимд зөвлөе. Асуулт хариулт үг хэлэх цаг дууссан.